Сайн уу? Энэ өдрийн мэндийг чамдаа хүргэе. Чамтай харилцаагаа таслаад хэдэн сар өнгөрсөн ч би одоо хааяа ч чамайг онлайн байна уу гэж хардаг. Мессеж бичих гэж оролддог л доо. Чи хариу бичиж буцаад ирэх болов уу гэж өдөр бүр хүлээдэг. Утас дуугарах болгон чи байж магадгүй гэж тэсэн ядан догдолдог байсан ч өөр хүн залгаж байгааг харахдаа өөрийн эрхгүй сэтгэл гундууран чамайг санаж дурсдаг. Чи надад анхны хайр гэж юу болохыг мэдрүүлж, аав шиг минь халамжилж, ах шиг минь эрхлүүлдэг байсан. Бяцхан охин гэж дууддаг тэр дотно мэдрэмжүүдийг чи л надад өгсөн. Хүмүүст итгэх итгэл минь бараг алдагдсан байсан ч зөвхөн чамаар дамжуулан жинхэнэ итгэл хайр ямар байдгийг мэдэрсэндээ би талархдаг. Чамайг алдна гэдэг надад маш хүнд байсан. Миний тэнэг зангаас болж чамайг алдахад би өөрийгөө олон удаа зэмлэсэн. Чамайг алдсандаа ч харамсаж явдаг. Чамтай хамт өнгөрүүлсэн тэр бүх сайхан дурсамж, инээд хөөр, халуун дулаан мэдрэмжүүдийг чин сэтгэлээсээ өгсөнд баярлалаа. Чи миний амьдралыг өөрчилж нэг хэсэгт нь аз жаргал бэлэглэсэн. Энэ бүхний төлөө чамд талархаж, чамайг одоо ч гэсэн хайрлаж явдгаа нуухгүй. Өнгөрснөөс илүү сайн сайхан ирээдүй чамайг хүлээж байг. Хэрвээ хэзээ нэг өдөр бидний зам дахин огтлцвол би чамд инээмсэглээд сайн уу гэж хэлэх болно.